За 2027 оны Монгол Улсын хөгжлийн төлөвлөгөөг ярьж байгаа маа. 2027 онд Монгол гэдэг улс, Монгол гэдэг их айл яаж аж төрж амьдран суух вэ гэдэг салбартаа ингэж яригадаад эхэлж байгаа. Хэдэн асуух тодруулах зүйлүүд байна. За энэ 5-1 4-р байна л та. Энэ гадаадын жуулчдын тоог нэмэгдүүлэх гэх хоёрхан заалт байгаа. Уншаад өгч нэг юм байгаа. Орон нутагт болон нийслэл цахилгаан тээврийн хэрэгсэл цэнэглэх дэд бүтцийг үе шаттайгаар хөгжүүлэх, авцам дагуух аялал жуулчлалын үйлчлэгээний цогцлбор байгуулах. За хоёр дахь нь болохоор соёлын бүтээлч үйлдвэрлэлийг дэмжих гэж байгаа. Тэгээд төр хувийн хэвшлийн түншлэлийн гэрээгээр улсын төсвөр ингээд нэг 5 4 төгрөг тавьчихсан. Иймэрхүү дүр зурагтай нь яаж аялал жуулчлалыг хөгжүүлэх юм бэ? 27 онд гээд иймхий имижэд гадаадын хэдэн мянган зуулчд авна гэд байж идэг. Нэгдүгээрт. За хоёрдугаарт энэ ажлын байрыг яг бодитоор одоо яг нэмэгдүүлэх тийм боломж тооцоол гарсан уу? Төрүүл ажил олгогч биш шүү. Явж яг хувийн хвшлэл ажил олгогч байгаа. Засгийн газраас өргөн барьсан энэ татварын багц хуулийг шинжлэгдэж энэ хүлээлт үүсгээд байгаа аж ахуйн нэгж байгууллагууд хувь иргэд рүү яг одоо бодитоор орж чадах нь цаг хугацаанд дамжих уу? За өнөөдөр гадаад зээллэгийн ашиглалтыг нэмэгдүүлэх тухай бол хурал дээр унлаа. Сэлбэдэд төв маань цаашаа ямар нөхцөл байдалд үргэлжлэх вэ? Барилгын байгуулалтын сайдаас нэг тодруулж байгаа. Боловсролын сайдаас бас тодруулъя. Энэ боловсролын салбарт үүссэн энэ хүндрэлтэй нөхцөл байдал чинь илаарших нь. Аливаа юм чи хөгждөг, дэвждэг цаг хугацаагаар юм чи бүгд сайжрах ёстой гэсэн хүлээлттэй байгаа шүү дээ. Иргэдч төр, аж ахуй үнэгч төр гэтэл одоо тэгэл өдрөөс өдөр доош орж хойшоо малтсан ийм шийдвэрүүд байна, ийм л бодлогод явж байна. Эрчим хүчний сайдаас тодруулсан энэ Эрдэнэ мөрөнгө усан цахилгаан станц явц байдал нэг ямар байгаа юм бэ? 2026-аас 27 онд энэ Монгол улсын энэ эрчим хүчний одоо байгаа нөхцөл байдал дээрдэх юм. Хэрэмжээтэй төсөв санхүү зарцуулагдж байгаа. Хүнсүдэн аж ахуйн сайдаас бас тодруулах зүйл байна. Энэ магнаг боллоо гэд 34 мянга, 30 мянга, 39 мянга гэдэг маргаантай зүйлүүд байгаа. Энэ жил энэ мах бэлтгэл дээрээ нөөцөн дээрээ яаж анхаарах вэ? Аж ахуйн нэгжүүч бас тодорхой хэмжээний татаасуудыг авдаг шүү дээ. Банкны зээл, хөнгөлтэй зээл авж байгаа. Килограмм тутамдаа бас хөнгөлт авж байгаа. Гэсэн мөртлөө энэ махных нь нийлүүлэлт муу ан гэд гомдол гараад байдаг. За дараа нь тодруулъя. За боловсролын сайд их хамгаалан хариулъя. За манай алтан шагаа гишүүн бол бас чухал асуудал, хөгжлийн суурь асуудал хөндөж ярьж байна л да. Үнэхээр үнэлтэй. Өнөөдөр энэ нийгэмд үүсэж байгаа ядуу урал ажилгүйдэл за нийгмийн сэтгэлгээний дөрөөлөл бол ингээд өнгөрсөн 30 жилийн л манай боловсролын салбарын системийн хямрал болсны л одоо өөр өгөөж гэдгийг би хаалтан дотор хэлж байгаа шүү. Тийм ээ. Одоо нөхцөл байдал үүссэн гэдгийг одоо бид зөв онцлох хэрэгтэй юм байна. Тэгээ ганцхан одоо сургууль цэцэрлэгийн үр хэмжээ асуудлууд яриад энэ асуудлыг шийдэж болохгүй. За тийм учраас одоо Монгол Улсын засгийн газраас одоо зарлж байгаа энэ Монгол хүүхэд бүрийн мэдлэгийн хоцрогдол, Монгол хүүхэд бүрийн ур чадрын хоцрогдлоос чөлөөлөё гэдэг одоо энэ бодлогыг л бид нэр зөв хэрэгжүүлэх хэрэгтэй юм байна. Тэгэхээр энэ бодлого чинь бол бас нэг тэнгэрээс буугаад ирсэн бодлого биш. Өмнөх одоо засгийн газрын мөрийн хөтөлбөр дээр за урт олон дунд хугацааны хөтөлбөр дээр одоо суурилж одоо эх 2 жилд одоо бодиттойгоор яг ард иргэдийн хүсэж байгаа одоо энэ сургууль цэцэрлэгийн хүртээ хэмжээ асуудлууд за ингээ боловсролын чанарын асуудлыг л одоо илүү анхаарах асуудал болчиход байна шүү дээ. Чанарын асуудал дотор одоо багш нарын асуудлуудыг чанартай багш нарын асуудлуудыг одоо бид нар үнэхээр нэг өөр төвшөнд одоо гаргахаас одоо өөр бид нар сонголт байхгүй гэж харж байгаа. Германы ерөнхийлөгч Ангела Меркелийн хэлсэн үг бол өнөөдөр та нар боловсролтой мөнгө зарвал маргааш хоронд бага мөнгө зарах шүү л гэж хэлсэн шүү дээ. Тэр л одоо нөхцөл байдал өнөөдөр болчиход. Тэгэхээр өнөөдөр хэдийгээр одоо боловсролын салбарын хөрөнгө оруулалт одоо 5.3 их 80 хүрээд за ингээд мэдээж гадаадын одоо компани гадаадын одоо улс орнуудын адил дотоодын нийт бүтээгдэхүүний 5% төрсөн.
төсвийн урсгал зардлын 19-20% төрсөн. Яг энэ үзүүлэлтээр бол бид нар муугүй. Гэтэл өөрөө манай GDP өөрөө бага учраас нөгөө GDP-дээс авж байгаа тоонууд учраас одоо бага байгаад байдаг. Ингээд дан ганц одоо нэг 5.3 их найдаар бид нар ингээд боловсролынхаа чанарын асуудлуудыг ингээд нэг дор өргөс авсан биш шийднэ гэж байхгүй л дээ. Тийм учраас төсвийн их усүр биш. Ганц төсвийн их усүрдээ найдахгүй шүү дээ. Энэ төр хувьчлалын түншлэлийн хэлбэрээр одоо санхүүжилтийн хэлбэр босгох. За ер нь би эдийн засгийн хөгжлийн сайд ч гэсэн хэлж байгаа, ерөнхий сайд ч гэсэн хэлж байгаа. Ер нь боловсролын бондын асуудлуудыг одоо бид нарыг босгох. За энэ ирээдүйд хадгалж байгаа ирээдүйн өв сангийн мөнгө одоо 8 их найд байна өнөхөр сайд тий. 8 их найдын мөнгө. Ингээд эн чинь үндсэн хуулиар юугаараа бол эн чинь 33 одоо ба ирээдүйд энэ хүмүүс чинь байгалийнхаа баялагийг ижил тэгш хүртэх юм зарчимтай шүү дээ. Тийм учраас одоо энэ боловсролын салбарын санхүүжилтийн одоо олон их усртэй болох энэ чиглэлөө одоо бид нар ажиллах хэрэгтэй. Өнөөдөр би бас энэ боловсролын салбарынхаа донорын уулзалтуудыг хийлээ. Бүх доноруудаа урьж 2 жилд хийх гэж байгаа ажлуудаа танилцууллаа. Дахиад шаардлагатай байгаа 5 их найдын их усрыг яаж босгох вэ гэдэг асуудлыг л одоо бид За энэ хөрсөд хариул нэмж хариулъя. Минийх ч 1 минутаар явчлаа шүү. За яг. За Эрдэнэ мөрөнгийн станц 2030 онд дуусах төлөвлөгөөтэй. Нийт 27 онд нэг 134 тэрбум төгрөгийг ашиглахаар гарсан. Нийтдээ 860 тэрбум төгрөг төсөвтэй юм ажил. Энэ Эрдэнэ мөрөнг явуулах гэж бид нар хэдэн жил алдваа. Жил болгон бид нар Орос улбан улсад баруун аймагуудын төлбөрт 90 сая доллар төлж байгаа шүү дээ. Гэтэл энэ явуулахгүйгээд 10 жил маргаа. Хараа гэж хөдлөгдөж байгаа. Үнэхээр харамсалтай. Тэгээд ийм бичлэнгээ том төслүүд явах тусам цаана Монгол улс эдийн засаг үзөх үлдэх мөнгө нөлөөлөх өндөр гарч байгаа юм шүү. Ийм учраас одоо энэ төсөл энэ ямар ч гэсэн гараансаа гарсан асуудлыг шийдсэн ажил нь одоо цаашдаа явнаа. За аялал жуулчлалын асуудлыг хөндлөө улсын хэмжээнд 800 мянган жуулчин авсан. Энэ рекорд хийсэн. Бид чинь нэг 40-50 мянгаас сэтэрдэггүй байсан аялал жуулчлалтай байсан салбар шүү дээ. Цаг нь дуусчлаа. Харин гишүүдэд дуудмаар байна. Гишүүдээс оржихгүй байна. Ер нь бол бас энэ залуу гишүүдэд нэг зүйлийг хэлэхэд энэ асуудал асууж байгаа энэ олон их хурлын гишүүд тойрог орон нутгатаа маш их ажиллаж тэдний санал бодлыг маш одоо уламжилж ярьж байгаа. Тэнд нь сайднаар хариулж байгаа. Улс орны нийгмийн эдийн засгийн нөхцөл байдалтай холбоотой маш чухал одоо асуулт хариултууд энд явагдаж байгаа. Үүнээс маш их олон мэдээллийг уулна өөрсдөө авдаг юм л да. Тэгсний үр дүнд сайн парламентч болдог л одоо юм байгаа юм. Тэгээ би сая одоо Батнайрамд гишүүнийг одоо энд хүлээжээ гэсэн чинь гараа явуучих шиг боллоо. Тэгэхээр би Батнайрамд гишүүний нэг асуултанд хариулъя гэж бодож байна. Ер нь бол оюу толгой нийтдээ 11.2% хүүгээр зээл авч маш их одоо ашгийг тэр зээлийнхаа өөрөөр хэлбэл одоо Rio Tinto гэж компани дэлхийн зах зээл дээрээс 4.5% хүүтэй зээл босгодог, бонд босгодог. Тэгээ наашаа одоо оюутлогод өгөхдөө 11.2 болгож хамаг ашгийг нь тэр зээлийн хүүгээр одоо олдог гэдэг ийм ойлголт надад байгаа. Тийм учраас би энд нь жоохон дургу хүрдэг. Тийм ч учраас оюутлогын төр хорооны хуралдаар 11 сард би энэ оюутлогын авч байгаа зээлийг сопор нэмэх нь 3 буюу 6.5-аас дээшгүй байх ёстой гэдэг ийм зарчмын зөрүүтэй санал гаргасан. Энэ юу гэж нэг бол Rio Tinto компани 4.5-даар нэмэх нь 2 буюу одоо 6.5-аас дээш гарах ёсгүй гэдэг ийм л одоо зарчмын зөрүүтэй санал гаргаад үүний үр дүнд зээлийн хүү буурна. Өөрөөр хэлбэл оюутлогын төр хорооны тогтоол тодорхой дүнтэй, тодорхой шаардлагатай байх хэрэгтэй байхгүй юу? Өнөөдрийн Батнайрамд л яриад байгаа нэг юм мүлгэр тогтоол гаргачаад тэрнийг одоо яриад байдаг шиг биш. Яг дээдлэн 6.5 байна гэдэг ийм л зарчмын зөрүүтэй саналыг би гаргасан. Гэвч харамсалтай нь Батнайрамд л унгаас.
Тэгээд яагаад миний саналыг унгаачихваа гэхээр энэ арай хитэд нь хатуудна гэж. Ер нь жоохон төр хатуу байжээж парламент хатуу байжээж энэ засгийн газар тус тодорхой ташуур өгч энэ зээлийн хүүг буулгах ёстой гэж би үздэг. Хэрвээ миний энэ зээлийн хүүгийн дээд хэмжээ 6.5 байсан бол жилд төлж байгаа оюу толгойн 4.7 их найд төгрөгийн 2.2 их найд нь хэмнэгдэх байсан байхгүй юу? Тэгээ өнөөдөр ингээд нэг жижиг ус төр хийгээд ингээд яваад байгаа юмнаас болоороо гэж Батнайрамдал залуу гүшүүнд бас хэлье. За аялал жуулчлалын асуудлаар энэхүү хэрэг сайд хариулъя. За аялал жуулчлал маань салбар маань өсөлттэй байгаа 800 мянган жуулчин авсан. За бидний барьсан Чингис хаан нисэх буудал маань үндсэндээ хүчин чадал нь тулсан. Өнгөрсөн жил 2.4 сая жорчигч агаарын тээврээр авсан. Хүчин чадлаас 3 дахин хэтэрсэн гэсэн үг. Одоо дараагийн дэд бүтцийг 8 ийм гарцтай нисэх буудлаа бид нар нэмээд 11 гарц нэмж хийхээр ингэж 19 гарцтай болохоор өргөх ажлыг хийж байна. Түрүүний хэлсэн 4 аймгийн төвд том онгоц буух олон улсын ирээсийг шууд хүлээж авах юм зохион байгуулалтын бэлтгэл ажлыг хангаж за энийгээ бас төр хувийн хвшилтэнд хэрэгжүүлэх болцоотой юм төсөл болгож байгаа. За аялал жуулчлал дээр юунууд байна? Энэ захилгаан тээврийн эрсдэл сэнэглэх, энэ дэд бүтцийг өшөтө хөгжүүлэх, авцсан дагуух аялал жуулчлалын үйлчлэгийн цогцлборуудыг байгуулах ажлыг түншлэр хэрэгжүүлэхээр тусгасан. Одоо ингээд жуулчд явж байгаа бүх маршрут дагуу амрах, хооллох За барилга хот байгуулалтын сайд Батмонголын хариулъя. За сэлб төсөл өнөөдөр бас их хурал дээр онлоо харамсалтай байна. Би тантай бас санал нэг байгаа. Сэлб төсөл бол манай яамд харьяалалгүй. Нийслэл Улаанбаатар хотод бонд усгаж тэнд 10 орчим мянган айлын орон сууц барихаар ингээд явагдаж байгаа. Ийм төслүүд ер нь цаашдаа Улаанбаатар хотод Монгол улсын аймгийн төвүүд, сумын төвүүдэд олон ашиглалтанд орох хэрэгтэй гэж би бас бодож явдаг хүн. За цаашдаа тантай санал нэг байгаа зүйл нь бол төр бол өөрөө бизнес эрхлэгч биш, харин бизнес эрхэлж байгаа улсуудад бизнес эрхлэх боломжийг олгох энэ л чиглэлээр хамтарч төр хувийн хвшлийн түншлэлээр ажиллаж явах ёстой гэж ингэж бодож байна. Цаашдаа бол манай салбарт гэхэд 100 гаруй мянган ажилтны албан агч нар ажиллаж байна. Энэ 100 гаруй мянган барилгын салбарынхныг энэ төслүүд